Тэрдээсээ тийм мэдээлэл яг дутмаг гэдэг гэж бодож байна. Яг оюутан болохоор яг тийм мэдээлэл яг сайн мэдээлэл санагдахгүй. Ерөнхийдөө бол одоо гарснаас хойш олон их амжилтуудыг өгсөн шүү дээ. Ерөнхийдөө бол тэднийхээ талаар нэг ахтар олон арга хэмжээ авсан гэж бодох байгаа. Гэхдээ ерөнхийдөө Монгол улсынхаа төлөө юм хийж байгаа л гэж найдаж байгаа шүү дээ. Сайн хийж байгаа гэж бодож байгаа. Тэ. Ер нь энэ ард түмний амьдрал, одоо энэ улс орныхоо амьдралын асуудлыг бас их гайгүй шийдээд яваад гэж боддог шүү дээ. Нэг л болж байгаа юм нэг бусдаар харахгүй байгаа шиг санагдаж. Дандаа юм буруу талаас нь, дандаа болохгүй талаас нь харж байгаа гэж хардаг шүү дээ. Оо, мундаг байгаа шүү дээ. Айгуу сайн байгаа шүү дээ. Ганцаараа өргөмөр. Нөгөө хэд нь зөв зөв юм тавихын сая 20 20-ыг тавьсан, 20-ыг хүлээж авсан тэр маш сайн. Тэр айгуу чухал хуулиуд дээр сая 20-ыг тавьсан, 20-ыг тавьсныг өчигдөр би нөгөө сошиал медиас харлаа. Сайн 20 тавьсныг нь хүлээж авсныг их сайн байна. Зүгээр явж байна. Батлага ерөнхийлөгч бол би маш их дэмжиж байгаа.